нэвтрүүлэгтээ хамтдаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Бид өнгөт мэдээ булангаа эхлүүлж байна. За хүн төрөлхтний эв нэгдлийн хамгийн томоохон наадам болсон зуны олимпийн 30 дугаар наадам одоо саяхан өндөрлөж монголчууд медалийн ургац ариунтай сэтгэл хангалуун байгуулээ. Харин өнөөдөр бид нэвтрүүлгээрээ бас нэгэн сонирхолтой сайхан одоо олимп болон түүнтэй холбоотой мэдээллүүдийг хүргэхээр студидтэй Монголын оюун ухааны академийн захирал ой тогтоолтын олон улсын мастер Хатанбаатарыг урьж ирүүлээд байна. Ингээд бидний урилгыг хүлээж авсан танд баярлалаа. Энэ өдрийн мэнд хүргэе. За өөрт чинь бол нийт телевиз үзэгчдийн энэ өдрийн мэнд хүргэе. Тэгэхээр оюун ухааны одоо оюуны олимп гэдээ бас мөн 4 жилд нэг удаа болдог юм бас олимп байдаг. За мөн одоо оюуны спортын бас төрлүүд байдаг. Тэдгээртэй холбоотой олон улсын болоод ТV-ийн одоо томоохон уралдаан наадам тэмцээнүүд бол бас араараасаа дараалаад болдог юм байна. Тэгэхээр хоёлаа ямар ч үс эхний ээлж нь одоо оюуны олимп гэж яг ямар одоо агуулга хүрээтэй энэ олимп байдгийн энэ талаарх мэдээллийг хүргэхийн сацуу тэр оюуны спортын төрлүүдийн талаар бас мэдээлэл өгөх зүг болоо гэж бодож байна. За тэгээд юуны энэ оюуны олимпийн талаар бол бас тодруулж хэлэхэд бол ерөнхийдөө одоо энэ 2012 оны 11 сарын 23, 24, 25-нд бас Туркийн Анталия хотод одоо Memoriad 2012 гэсэн ийм нэртэйгээр зохион байгуулагдана. За энэ тэмцээн маань болохоор 4 жилд нэг удаа болдог. За тэгэхээр энэ тэмцээний ерөнхий агуулга төрлүүд юу вэ гэхээр бас ой тогтоолт, цээж бодолт, хурдан уншлаг гэсэн энэ гурван төрлийг бас агуулдаг. За энэ гурван чиглэлээр бас өөрсдөө хөгжүүлсэн за тодорхой юм шалгууртаа тэмцсэн улсууд одоо энэ тэмцээн уралдаанд оролцдог байгаа. За тэгэхээр ерөнхийдөө ой тогтоолтын 5 төрлөөр энэ тэмцээн уралдаан явагдана. За мөн одоо цээж бодолтын түргэн бодолт гэсэн үг тийм ээ. Цээж бодолтын 5 төрлөөр бас явагдана. За мөн хурдан уншлаг гэдэг одоо минутанд одоо 1000 үгээр уншдаг тийм энэ чадвараар нь өрсөлдөөдөг ойлгоцсон шалгадаг ийм төрлүүд нийт одоо ингээд 11 төрлөөр энэ тэмцээн оюуны олимп бол явагдах юм. За тэгээд ерөнхийдөө бол бас Монголын оюун ухааны академийн зүгээс яг энэ оюуны спорт ялангуяа одоо өнөөдөр бид нар оюуны спорт гэж нэрлэхээр шатар даам битэр хязгаарлаж ойлгодог. Гэвч энэ оюуны спортын маш олон төрлүүд байдаг юм а. Одоо го даам, бриж, одоо шатар даам тий. За энэ ой тогтоол, цээж бодолт, рубкин шоу, судоку гих мэтлэн ингээд нэрлэдэг ахын маш олон зүйл байдаг. За тэгээд Монголын оюун ухааны академийн хувьд бол яг энэ оюуны спортын 10 гаруй төрлийг бас багцлж аваад энийхээ дагуу бас энэ тамирчдыг бэлтгэж энэ олон улс төв дэлхийн тэмцээнд оролцохын боломжийг анх үднээс энэ үйл ажиллагаагаа явуулж байгаа. За тэр утгаараа бас өнгөрсөн жил хамгийн анх бас багийн бүрэлдэхүүнтэй дөрөвний бүрэлдэхүүнтэйгээр энэ ой тогтоолтын дэлхийн аврагт оролцож багаараа хүрэл медаль хүртсэн сайхан амжилтыг гаргасан 3 сурагч маань дөрүүлээ одоо 125-наас эхний 10-т орсон 2 сурагч маань ой тогтоолтын олон улсын их мастер гэсэн энэ эрх хүндтэй цолыг авсан. За анх удаа бас энэ багийн хэмжээнд оролцсон гэдгээр бас энэ давуу тал бас онцлог үйл явдал болсон. За тэгээд одоо энэ тэмцээн уралдаанууд бол одоо 2 лондгийн дараагаас одоо араасаа байгаа. За тэгээд 2 лондгийн дараа Туркийн ой тогтоолт цээж бодолтын олон улсын нээлттэй ийм тэмцээн болно. За энэ тэмцээнд бас нэгээс 2 сурагчийн хамт одоо бэлтгээд одоо явахаар бэлтгэлээ ангаад байж байна. За мөн одоо Туркээс ирсний дараа 9 сарын 29-ноос 10 сарын 3-ны хооронд Германы Гизен хотод одоо цээж бодолтын дэлхийн цом дэлхийн аврах шалруулах юм тэмцээн байна. 2 жилд нэг удаа явагддаг. За энэ дэр одоо бас мөн ялгаагүй 5 төрлөөр явагдана. За одоо флаш анзаан гэсэн төрөл нь бол одоо маш олон оронтой одоо анивчиж гарч ирэхэд энэ тооны нийлбэрийг болох ёстой. За эсвэл 8 оронтой 2 тооны үр жүүрийг бол нийт 16 оронтой одоо энэ хариу гаргана гэсэн үг л дээ. Нийтний 10 бодлогыг одоо энэ 10 минут хугацаанд бодох даалгавартай балцаас тооны маш хэрэглэв. За мөн одоо 10 оронтой 10 тооны нийлбэр хариуг нийт 10 бодлогыг 7 минутанд бодож дуусгах төрөл байна. За мөн хүн хуанлыг гэсэн төрөл байгаа. Энэ нь болохоор 1600-аас 2099 оны хооронд өгөгдсөн он сар өдрүүд байна. 7 хоногийн аль гариг болохыг олох. Өөрөөр хэлбэл 1 минутанд одоо хичнээн өдөр олох тэр чадвараар өрсөлдөг бас юм төр. Гих мэтлэн одоо ингээд маш сонирхолтой төрлүүд байдаг. За тэгээд цаашлаад 10 сарын 5-наас 7-ны хооронд болохоор Рубик шоуны Азийн авраг Гонконгд болно. За энэ Рубик шоуны тэмцээнд бас хүүхдүүд бэлтгэж байна. Анх удаага бас Азийн аврагт оролцсон гэдгээр онцлог байгаа. Тэгээд цаашдаа бас ер нь бол Азийн аврагаас ирчээд 10 сарын 20-ны хувьцаа улсын авраг Рубик шоуны улсын авраг шалралт тэмцээнэ зохиох юм аа. За мөн цаашлаад 11 сард Австралийн ой тогтоолтын нээлттэй тэмцээн байна. Тийшээ бас явахаар бид нар бас бэлтгэл ажлаа хангаж байгаа. За ирчээд оюуны олимп 11 сарын 23-наас 24, 25 гээд нэг 7 хоног болно Анталиад. За тэрнээс мөн ирчээд одоо 12 сард ой тогтоолтын дэлхийн авраг Англи Лондонд болно. Тэгээд одоо энэ жил бас бид нарыг маш олон тэмцээн уралдаан үлдээж байна. Энэ тэмцээн болгонд бас амжилт гаргах бас ийм зорилготой байгаа. Тэгэхээр одоо оюуны олимп, оюуны спортын төрлүүд гэхээр маш олон сонирхолтой төрөл байдаг юм байна. Тэгэхээр эдгээрт оролцож байгаа тамирчид одоо хүүхдүүдийг жишээлбэл одоо яг танай оюун ухааны академи бол
За ялангуяа өөрөө бол яг гардаж бэлддэг байгаа тийм ээ. Тэгэхээр одоо энэ олон төрлүүдээс жишээлбэл Монгол улсын хувьд одоо үзүүлсэн хамгийн дээд амжилт яг ямар төрөл дээр жишээлбэл хизээ авсан амжилт байгаа вэ? За ерөнхийдөө ийм байгаа. Яг одоо энэ оюуны спортын энэ зарим төрлүүд энэ ой тогтоо рөвшөө одоо цээж бодолт те хурдан уншлага энэ бол одоо Монгол бол шинэ зүйл байгаа. Ер нь миний хувьд бас 2009 онд ирээд бас энэ талаар илүү түлхүү ярьж энэний дагуу бас тамирчдыг одоо бэлтгэх юм зорилготой. Яагаад тэгэхээр бас яг энэ чиглэлийн тэмцээн уралдаанд ордог бас Монголын анхны тамирчин гэж бүртгэгддэг одоо энэ цээж бодолтын энэ хурдан уншлагын ой тогтоолтын гэдэг. За тэгээ мэдээж энэ тэмцээн уралдаанд бас ганцаар ороод яваад ах биш. Цааш бас өөрийгөө нээж чадаагүй маш олон юм Монгол залуучууд хүүхдүүд байгаа. Энэ болгоныг бас нээх ёстой. Өөрийн одоо мэддэг чаддаг зүйлээ бас бусдад хуваалцаж цааш энэ хүүхдүүд маань бас Монгол орны нэрийг бас олон улс дэлхийд бас гаргах юм боломжтой. Тэр үүднээс одоо ингээд эхнээсээ хүүхдүүд бол үнэхээр өөрсдөө нээж гайхалтай хөгжүүлж байгаа юмсууд бол байна. Одоо 1-р ангиас ахуулаад ерөнхийдөө бас энэ академийн дэргэд бүтэн жилийн анги гэж байдаг. За энэ одоо бүтэн жилийн анги маань энэ 8 сарын 27 хүртэл одоо элсэлтэй аваад тэгээд одоо 9 сарын 1-нд шалгаруулалтаа хийн. За энэ дөр болохоор 1-ээс 11-р ангийн бүх хүүхдүүд одоо хамрагдах боломжтой. За энэ сорил аавн энэ дөр яагаад сорил авч байгаа гэхээр бас юмыг арай илүү хурцтай хүлээж авдаг хүүхдүүдэд аваад бид нэр цааш нь бэлтгэн. Сая 1 жилийн бидний туршлага бол үнэхээр сайн байж чадлаа. Үндэсний авраг шалгаруулах тэмцээнээс 2 жил дараалан ингээд зохион байгуулахад бол үнэхээр хүүхдүүд одоо 3-р анги 5-р ангийн хүүхд 30-40 хүнтэй яаж өрсөлдөж одоо төрүүлж болдгийг жишээнд харуулж чадсанд нь бас их олзуу урсж байгаа. За тэгээд цаашдаа бас энэ бидний ялангуяа санхүүгийн асуудал шийдэгдэж чадах юм бол өшөө 1-2 дугаар ангиас нь эхлээд энэ олон улсын чанартай тэмцээн уралдаанд оролцох боломжтой байгаа. Яагаад гэвэл энэ Монгол хүүхдүүд бас нэг юмыг хурцтай хүлээж авах энэ чадвар дээр нэрвэж энэ спортыг хүүхд чадвар болгож бас эзэмшүүлэх ёстой юм аа. Гэхдээ яг зүгээр мэдээж энэ чадвар сурснаар зөвхөн энийг тамирчин болох халуугүй хамгийн гол нь хичээл ном ажил амьдралдаа гайхалтайгаар ашиглаж болдог учраас давуу талд болж гэж байгаа. Тэгэхээр ерөнхийдөө одоо жишээ нь олимпийн төрөлд оролцдог тамирчдыг бол ямар бэлтгэл хийдэг бол манай үзэгчид мэднэ л дээ одоо хүчний бэлтгэлч гэдэг юм ингээд яг одоо энэ оюуны спортоор хичээлж байгаа оюуны олимпиад бэлтэж байгаа энэ тамирчид маань яг ямар бэлтгэл хийдэг юм бэ? За одоо мэдээж одоо төрөл байгаа. Тэгээ рубкийн шооны хувьд бол одоо ингээд рубкийн маш олон тэр алгоритмууд байна. Тэг хэдэн 100 гаруй энэ алгоритмууд байна. Өшөө энэ гадныхны тэр илүү богино хугацаанд эвлүүлж тэр туршлагаа асуудал. За ялангуяа тэр алгоритмуудыг тогтоох тэр бүх үйл хэрвээ энэ өнгө энд байгаа нөхцөлд ямар үйлдэл хийх вэ? Энэ өнгө энд байгаа нөхцөлд бүх нүд болгон дээр бас ингээд ажиллана. Бас их толгой ажиллана. За дээрээс нь энэ гар одоо ив байдал биш үү? Өнөөдөр бас хөлөөрөө хүртэл эвлүүлж байна, тийм ээ хүүхдүүд маань. За гараараа эвлүүлж байна. Яг тэгэхээр энэ Азийн авраг жишээ нь рубик шон Азийн авраг харахгүй эвлүүлэх төрлөөр байдаг. Харахгүй эвлүүлэх олон шог харахгүйгээр эвлүүлэх төрөл байна. За хөлөөрөө эвлүүлэх төрөл байна. За нэг гараараа эвлүүлэх, хоёр гараараа эвлүүлэх, бусад төрлийн шоонууд эвлүүлэх гэдэг маш олон төрлөөр явагддаг учраас аль болох цаашдаа эх жилийн Азийн аврагт бас ихний хэдэд орох хүртэл ийм зорилго тавьж байгаа. Энэ жил удаа анх удаа гэдгээр туршлага солилцсон гэдэг үгнээс бас хүүхдүүд тавьж. Гэхдээ энэ шог одоо 2 гараараа хараад 10 секунд эвлүүлдэг хүүхдүүд байна л да. Дэлхийн авраг бол одоо 6 секундэд эвлээд дуусчихсан тий хараад 6 секундд эвлүүлжсэн тохиол байна. За мөн одоо энэ дэр бол тийм байдлаар ажиллана. За тэгэхээр ой тогтоолтын тэмцээн уралдаан дэр бол тэгэл байнга л юм цээжлэнэ гэсэн үг л дээ тий. Гэхдээ энэ цээжлэх маань бас зүй тогтолтоо яавал илүү богино хугацаанд цээжлж болох уу тий. Яавал одоо шинэ арга гаргачлыг гаргаж ирж болох уу бүгд хоорондоо ярилцсан шинэ аргачлалуудаа туршиж үзэн тэр богино хугацаанд их хэмжээний мэдээллийг тогтоох. Тэгээд цаашдад үнэхээр алдалгүй санаж болж байна гэдэг. Энэ төрлүүд бол маш сонирхолтой төрлүүд үүдэг. Одоо жишээд 52 ширхүү зэрэг холиол өхөд одоо аль болох богино хугацаанд тэр өрсөлдөх чадвараараа цээжлээд алдалгүй санах тэр чадвар өрсөлдөж байна. За тэгэхээр одоо жишээ нь энэ дэлхийн юун дээр хүзэр цээжлэх төрөл дээр дэлхийн авраг маань 24 секундэд цээжлээд алдалгүй нэрлэжсэн тохиолдол 52 ширхүү зэрэг тийм ээ 24 дэлхийн рекордууд. За тэгэл нэг цагт одоо хэдэн мянган цифрыг тогтоол буцаж нэг ч алдалгүй нэрлэх тийм. Хамгийн гол нь зарим хүмүүс бас шүүмжлэлтэй хандаад байна л дээ. Утга учиргүй цифр цээжилж яах юм. Үнэхээр энийг тогтоож чадчихвал бид бүхэн бол энэ ой санамжиндаа сэтгэл хангалуун амьдрах бололцоо байна. Тэгэхгүй бол одоо хэдхэн секундын өмнө барьж исэн түлхүүрээ хаана тавьснаа мэдхээ байгаа хайх тохиолдлууд байна. Тэгэхээр магадгүй манай нэвтрүүлгийг үзэж байгаа үзэгчид бас бодож байж болох юм л. За манай хүүхэд за одоо ямар нэгэн оюуны спортын төрлийн одоо ямар нэгэн уралдаан тэмцээнд ортлоо өөрийгөө хөгжүүлдэг юм а гэхэд зүгээр одоо өөрийнхөө одоо тий хурдан бодох чадвар, сэтгэн бодох чадвар, юм чэйжлэх чадвараа ингээ хөгжүүлье, хурдан болгоё. Ингээд хүсэх юм бол танаа оюун ухааны академид элсэх боломжтой гэж ойлгож байна тий. За тэгэхээр энэ дэр мэдээж богино хугацааны сургалтууд маань бол явагдаж байгаа. Одоо 30 цагийн хичээл хөтөлбөрт одоо сая зуны юу маань дууслаа. За одоо 9 сарын 1-ээс эхлээд одоо
яг хичээлийн жилийн хуваарьтай орно. Тэгэхээр сарын ангиудаа сууж болно. Тэрнээс гадна одоо бүтэн жилийн анги дээр бол ердөө цөөхөн 12 хүүхэд сонгож аваад бүтэн жил бэлдэж цаашдаа одоо энэ хүүхдүүдэд илүү төлөхөд тамирчин гэдгээр бэлдэж явах юм. Тэгэхээр бас академийн тал бол үргэлж нээтэй. Тэгээд утас хэрвээ холбоо орж мэдээлэл авах эсвэл 70 11 92 тэгтэг дугаараас за 97 10 97 12 92 тэгтэг гэсэн дугаараас мэдээлэл авч болно. Тэгэхээр сүүлийн үед одоо энэ Rubik Show-ны одоо үзүүлбэр гэх юм уу да энэ төрөл бол нэлээд анхаарал татчихээн. За өөрийн чинь одоо ингээд энийг харахгүйгээр эвлүүлсэн одоо энэ дүрс бичлэг одоо Facebook дээр тавигдаад за энэ бол одоо худлаа байна харж ийн ч гэдэг юм уу эсвэл зарим нэг нь одоо үнэхээр гайхамшигтай юм гээд янз янзын комментууд бас орж ирсэн нэлээд бас сенсац дэгдэгээд байгаа л да. Тэгэхээр би энийг яг одоо өөрөөс ч асуумаар байна л да. Энэ бол одоо шин төрөл гэсэн тийм ээ. Тэгэхээр одоо энэ Азийн аврагт бэлтэж байгаа юм байна. Хэдэн хүүхдийг яаж бэлтэж чинь дээр нь одоо яг энийг үнэхээр бодтойгоор нь одоо манай үзэгчдэд одоо өөрөө яг харахгүйгээр эвлүүлж харуулвал яасан бэ гэсэн саналыг өөрт чинь тамаар байна л да. За ерөнхийдөө энэ Rubik Show бол угаасаа яг тэр нэг 80 оны 82 оны үед бол эд хүч авч ирсэн. Монголч гэсэн энэ Rubik Show-ны тэмцээн уралдаан зохиогдсон талаар ярьдаг. За тэгээд анхны аварга нь болохоор одоо Азийн даамын холбооны дид ерөнхийлөгч Бат Эрдэнэ ах болж ирсэн гэдэг тухайн үед 35 секундэд орчимд эвлүүлж төрүүлжсэн ингээд ярьжсэн. Тийм хараад тий. За тэгэхээр одоо ерөнхийдөө энэ Rubik Show-ны тэмцээн уралдаан бол түрүү хэлсэн. Ерөнхийдөө бас маш олон төрлөөр явагддаг. Олон төрлүүдээр явагддаг. За классик төрөл нь бол хамгийн яг хүн болгоны хүсүүлээдэг төрөл байгаа л да сэтгэл догтлон тий. Энэ дээр бол хоёр гараараа эвлүүлэх, нэг гараараа эвлүүлэх, за цээжилж хольж өгөхөд цээжилчээд нүдэ боогод эвлүүлэх, хөлөөрөө эвлүүлэх гэсэн юм төрлүүдээр цаашлаад бүр сонирхолтой болгохуднаас усан доор эвлүүлэх гэдэг гих мэтлэн төрлүүд байдаг. За тэгэхээр ерөнхийдөө бас энэ академийн хувьд бол сүүлийн 6 сард бас энэ Rubik Show-ны сургалтанд бас илүү анхаарад одоо энэ дээрээ бас тамирчдыг бэлтгэж байна. Ер нь бол цаашдаа маш олон хүүхдүүд байна. Сая 800 шоогоор Чингис хааны хөргийг хийлээ. Энэ 10 сард болох энэ Азийн аваргын дараа Монголд зохиох тэмцээний үеэр бүр 4-5 мянган шоогоор асар том юм зураг хийх гэсэн юм төлөвлөгөө байгаа. 4-5 мянган юм шоогоор гих мэтлэн юм зүйлсүүд Монгол залуучууд, Монгол хүүхдүүд юм хийж чаддаг гэдгийг бас энэгээр баг багаар харуулахыг хийж байгаа. За тэгэхээр мэдээж энэ дээр бас өнөөдөр нэг энэ шоуг эвлүүлж үзүүлэе гэж бодсон. Бас харахгүйгээр. Би ямар ч үсэн эхлээд холий те. Ямар ч хамаагүй байдлаар холиод нүдлэх хугацаа бол 2 минут 30 орчим секунд тэгээд байгаа шүү дээ те. Тэгээд миний хувьд одоо цээжлээд тэгээд дараа нь мэдээж нүдэ хагаад эвлүүлэн давхар бас энэ цаасаараа энэ хаалт ичдэг тийм ээ. Тэгэх юм бол бас илүү үнэмшилтэй байх болов гэж бодож байна. Итгэл үнэмшил төрүүлнэ гэсэн үг тийм. За миний хувьд бол одоо ингээд цээжлээд явнаа. Шоого ямар ч байсан нүүдэлч дууссан. За одоо эвлүүлэх үйл явцтай байна тийм ээ. Аа. За тэгэхээр энэ хаалт бол нөгөө нэг хүмүүсийн эргэлзээ төрүүлээд байгаа хаалт үстэй. Хоёр давхар гадна тал нь болоо дотор тал нь юм байна тий. За гэхдээ яг ямар ч гэсэн хүмүүс эргэлзээ дахин дөрүүлэхгүй үүднээс би урдуур нь бас давхар. За 3 4 5 давхар цаасаар хаанаа гэж. За тэгэх байлаа. За. За За шамжттай. Гайхалтай байлаа. Баярлалаа. За. Ингэж одоо 2-7 хоног суралцаад 2-7 хоног 3-7 хоног байгаа гэсэн тийм ээ. За хугацааны хувьд ч гэсэн миний хувьд бол үнэхээр хэлхүүг алга. За тэгээ энэ ямар ч байсан ингээд улам цааш нь хөгжүүлээд одоо эвлүүлэх болон нүдлэх хугацаа нь улам багасаад явах хэрэгтэй мэдээж тасгал сөрүүлэлт бол
сургуультаас хамаарах байх тийм. Тийм. Одоо тэгээ хамгийн гол нь яг зүгээр миний хувьд зүгээр сонирхлоор л хийж байгаа л да. Тэгээ байнга шоу үйлүүлээд хугацаа угаасаа багасна. За тэгээ мэдээж хамгийн гол нь Азийн аврагт очиж энэ туршлага судлан тэмцээн уралдаан яаж явагдаж байна. Цаашдаа энэ бас энэ дэлхийн холбоотой холбогд. Тэгээ ерөнхийдөө яг бүтэн жилийн анги дээр бол одоо эдгээрээ бол бүр төгс эзэмшүүлнэ хөгтөд бүтэн жил бэлжиж цаашдаа бол үнэхээр Монголоос одоо энэ жил сая нэг жилийн бас бидний туршлага байна. Яг энэ бүтэн жилийн ангиуд ер нь бол үйл ажиллагаа явуулаад одоо ингээ 3 жил болж байна тий. За тэгэхээр одоо бас нэлээд чамгүй ариун туршлага хөрөнгөлүүлсэн байгаа. Тэгэхээр цаашдаа бас энэ оюуны спортын чиглэлээр олон улс төвлөлийн тэмцээнд амжилт гаргана. За тэгэхээр оюуны спортын төрлүүдийг Монгол улсад хөгжүүлэхэд за оюуны олимпиад Монголын одоо хүүхэд багчуудыг гарч Монгол хүний оюуны чадамж болцоог одоо нээж харуулж хөгжүүлэхэд бол маш том хувь нэмэр оруулж байгаа Хатанбаатартаа мөн одоо монголчуудынхаа өмнөөс баярлалаа гэж хэлмээр байна. Ингээд цаашдынх нь ажил үйлсэд одоо мөн амжилт хүсье. Ингээд дэлхийн өнгө нэвтрүүлэгтэй хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Бид энэ удаагийнхаа өнгөт мэдээ булангийн түрээд өндөрлөж байна. Ингээд манай энэ удаагийн дугаарт Монголын Оюун ухааны академийн захирал ой тогтоолтын олон улсын мастер Хатанбаатар урагдан оролцлоо. 30 минутын туршид бидний нэвтрүүлэгт анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэнд баярлалаа. Ингээд эх 7 өнөخت дахин уулзцгаая. Баяртай үзэгчдээ.